Одоо барьж байгаа томоохон бүтээн байгуулалтуулах Шангрила зочид буудлын барилгад гал гарч барилгын гадна талын хэсгийг шатсан. За энэ тухайн мэдээллийг бид тухайн үеийн газар дээрээс нь үзэгч та бүхэндээ хүргэсэн байгаа. Хэдийгээр онцгой байдлын албаныхан цаг алдалгүй ирж түмэрийг унтраах арга хэмжээ авсан ч барилгын хувьд баггүй хохирол учраад байна. Харин аз болоход хүн гэмтэж бэртих амнаас хохирсан тохиолдол энэ үеэр гараагүй байна. Шангрила барилга дээр гарсан галыг унтраахад онцгой байдлын газрын аврах гал унтраах ангийн 6 автомашин 40 албаагч 2 цаг шахам хугацаанд ажиллаж галыг нурманд оруулсан. Уг барилга ажилтны барилга дээр ажиллаж байсан барилгачдын хэлж байгаар гал 7 давхраас эхэлж гарсан бөгөөд барилгын гаднах дулаалгын материал маш богино хугацаанд галыг өдөөж дээд давхрууд руу дамжсан гэдгийг хэлж байсан юм а. Түнчлөг барилга нь 500 амрикт долларын өртөгтэй бүтцийн хувьд 2 хэсэгтэй бөгөөд 1-р хэсгийн барилгажилт 2014 онд 2-р хэсгийн барилгажилт 2015 онд ашиглалтанд орохоор төлөвлөгдөд байсан байна. Харин гал гарсан шалтгааныг өөрчилсөн байдлаар захиалгаанаас үүдэлтэй байж магадгүй гэсэн тайлбарыг онцгой байдлын ерхий газрын дарга хэлсэн юм а. Гурван давхарт шатлаг явцсан учраас манай усны даралт бол хүрхгүй маш хэцүү байлаа. Энэ дээр бол бас энэ компани нөхцөл байдлын гадна басаатны шатлаг бол маш өндөр хэмжээнд өгцсөн байна. Энэ чийгнээс тусгаарлах ийм ирзэнэн дотроо шилэн үнэтэй ийм гадна бацаатай материал хийгдсэн байна. Энийг манай гамшиг судлалын хүрээлэнд одоо галын дисвэрчлэлтэнд одоо лаборатори оруулсан уу юу гэдгийг бас хяналт шалгах хэрэгтэй. Энэ дээр манай 3 ангийн нийт 6 машин 40 албаагч ажиллаа. Дашрын төвтөс сүүлүүд өндөр шилэн барилгууд ихээр баригдаж байна. Онцгой байдлын газрын гал унтраах машины шат 35 метрээс дээш сундаггүй. Өөрөөр хэлбэл 9 давхраас дээш өндөр барилгын галыг унтраах боломжгүй гэсэн үг юм а. Тиймээс нисэгтэргээр аврах ажиллагаа явуулах гал унтраах ажлыг гүйцэтгэх шаардлага тулгарч байгаа юм а. Үүнийг шадар сайд ерөнхий сайдд уламжлаж байгаа ч онцгой байдлын ерөнхий газрын дарга мэдгэцээ. Яг энэ дээр бол одоо ерөнхий сайд шадар сайд тавьж байгаа өсөлт бол энэ Улаанбаатарт маш олон хэмжээний өндөр барилгууд шилэн барилгууд барилгаж байгаа холбогтой аврах ажиллагааг бол нисдэг дэргээр зохион байгуулах ёстой гэдгийг бол удирдлагуудад тавьж байгаа. Энийг л цаашдаа аврах ажиллагаа, энэ гал түмрийг унтраах ажиллагаа, энэ өндөр барилга дээр ажиллах ажиллагааг бол нисдэг тэргээр л үр гүйцэтгэхгүй л өөр ямар нэгэн байдлаар үр гүйцэтгэх боломжгүй маа гэдэг нь бол энэ дээр харагдлаа. Мөн дээвэр дээр ажиллаж байсан 23 оны амнисыг аварч чадсан. Уг барилга 80% гүйцэтгэлтэй 12 цаг хүлээж авахаар бэлтгэж байсан байна. Галын дүгнэлт ажлын 5 өдрийн дотор эцсийн байдлаар гарна гэлээ.